Өө, за сайн байна уу? За, манай шинэ худалдааны зөвлөхөө. Өдрийн мэнд хүргэе. Уг нь манайх 9 цагаас нээдэг байхгүй юу? Тэгсэн чинь чи бүр 2 цаг хоцорсон биш үү? Би харин унтчихжээ. Оо, тийм. Жоохон ядраад, тэгээд бас толгой молгой өвдөөд хавар болоо жоохон хэцүү шүү дээ. Та ойлгоно үстэй тий. Үу, тэгэлгүй яад юм бэ? Жинзийн үе юу гэдэг юм чи аргагүй шүү дээ. Ядарна, ядарна, ядарна. За, тэгэхдээ одоо эрч хүч ороод ажилдаа орно шүү дээ. За маа. Энэ чиний ажлын ч хувцас. Энийг өмсөө сайхан ажиллана шүү дээ. Өө, юу вэ? Юу, менежерээ? Энэ хувцас надад ер нь л ерөөс таалагдахгүй байна. Яагаад заавал дандаа ингэж хар гоё ягаан магаан өнгөөр гоё шинэлэг байл та. За, яана ёстой уучлаарай менежерээ. За юу. Чамд таалагдахгүй бол яах вэ? Би маргааш гэхэд яг чиний хүссэн загвараар хувцсыг оюулаад өгчиж болно шүү дээ. Өнөөдөртөө энэ хувцастайгаа ажиллаж тэхүү гуйжин, гуйжин тэхүү. За, одоо юу хийх юм? За, тэгэхээр. За, одоо хоёулаа материалуудтайгаа танилцсанаа. Энэ бол Word брендийн шил арчигч. Уучлаарай минь дөө. Эгч чинь мэдээлэл авах гэсэн. Амортизатор авах гээд чанар нь хэр юм бол хаанаас орж ирдیں۔ Би яаж мэдх юм? Би шинэ ажилтан. Үгүй, та тэр өөрөө тэр Facebook page хуудас дээрээс нь ороо хараач. Уучлаарай, би танд тайлбарлаад өгөх үү? Манай амортизатор биш үү? Дэлхийд алдартай Японы Ten брендийн амортизатор байгаа. А тэгээд манай энэ Start Center бол Ten брендийн амортизаторыг Монголд хамгийн анхны албан ёсны дистрибьюторын эрхтэйгээр оруулж ирсэн компани байхгүй юу? Манай компани маань 1997 оноос хойш 27 жилийн турш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгэхээр та манайд 100% найдаж болно гэсэн үг. Оо, за баярлалаа. Би яг ийм найдвартай сэлбэтэй газар хайж байсан байхгүй юу. Тэгвэл яг зөв л газар ирсэн юм. Та яг одоо машинтайгаа явж байгаа юм биш үсттэй? Тий. Хэрвээ тийм бол биш үү? Манай B1 давхарт манай автосервис ажиллаж байгаа. Та тэндээ очиод амортизатороо шууд түргэн шуурхай үнэгүй солиулж болно. Оо, за баярлалаа. Хөш. Нэрээ танад 14 оны харьярын гэрэл байгаа юм биш үү? 14 оны харьярын гэрэл байгаа юм биш үз гэж юу? Тий. Байгаа юм биш үз гэж юу? Тий. Байхгүй. Аа, за. Уучлаарай. Тэгэхдээ биш үү? Би танд яг одоо түргэн шуурхай Японоос нь захиалаад өгч чадна. Эндээс үү? Мм. Үгүй, за юу ч гэсэн захиалж харъя та. Үу, харах уу? Харъя. Үу, харах уу? Харъя. Харуул л да. Та намайг дагаа явна уу? Ингээл захиалчихсан. Оо, болцсон уу? Болцсон. Оо, за. Одоо тэгээ хэзээ ирэх юм? Иймэрхүү гэрэл мэрэл жижиг сажиг юмыг бол 7-оос 14 хоногийн дотор л онгоцоор аваад ирнэ шүү дээ. Аа, за. Тэгээ би ирэхээр нь тань руу холбогдчихъя зөө. За баярлалаа миний дүү. Зүгээр. Мөнх жаргалаа. Юу хийж гин? Энэ заалны шал аймаар заваан болчихжээ. Энэ үйлчлүүлэгч орж ирэнгүүт муухай юм да. Энэ шалыг гял угаачих. Сайхан цэвэрлээд. Аа? Юу менежерээ, та өөрөө угаачааш тхүү. Миний харин жоох залхуу хүрээд дээрээс нь жоох өлсөөч шиг хоол моол нь яаж. Оо, за яах вэ? Тэгэлгүй яах вэ? Жинзийн үе юу юм чи аргагүй өлсөн өлсөн. Тэ? Мә. Энэ гоймон идчих юм идэв. Хөө, за. Менежер нь өөрөө шалаа угааж за юу? За. За. Би газ иднэ. За тэгээрэй. Оо, менежерээ. Оо, яасан болцсноо? Одоо чи шалаа угаах уу те? Оо, гүү гүү. Та тэр хэсгийг дутуу угаачлаа штэ. Аа? Аль? Юм байвал гүйцэд хийл дээ. За тийм ээ тий тий. Оо, яасан мэ? Тоос арчих. Энэ доод талыг нь арчих. Би дээд талыг нь арчаад дууссан за. Үгүй, наадах нас чинь чухал ажил байна. Юу юм? Манай 10 жилийнхэн ерөөсөө ойрд уулзаагүй байхгүй юу? Тэгсэн чинь нэг одоо уулзаа 2 цаг писи тоглолцъё гинэ. Намайг ирж авч байгаа. Би гяс явж ирэдэггүй. Оо, тэг миний дүү. Тэгээ штэ, болно штэ. Залуу хүн байж найз нөхдөдөө уулзаж гадуур дотуур явж зугаа цэнгэлээ хөөлгүй яах вэ? Мөнгө байгаа юу? Байхгүй штэ. Байхгүй юу? Маа энэ 20к авах уу? Маа. 20. Ахиад хэрэгтэй юу? Ахиад авах уу? Оо, за яах яах. Авчгаа. Авчгаа. Авчгаа л да. Авчаач тээ. 20 болно. Дахиад нэг ганц гуйх юм байна. Юу нөгөө ирж байгаа найздаа би газраа зааж өгөхгүй, та нэг утсаар ганц яриулж шдээ. Тэг мэд яри л да маа яр. Яр. За. Гэс ярьчих. Гадаагаараа ярьчих уу. Тэг гадаагаараа яр. За, чи 16-ын автобусны буудлаас даа өрөөрэй гэж чиглээ яв. За, тэгэнгүүт чи яг баруун гарт чинь Сод Монгол харагдаж байгаа биз? Тэрний зүүн талд. Ойлгохгүй нөө? За, тэгвэл газар чинь дээд сургууль руу яг эргэдэг уулзврынх нь урд гурван давхар старт центр гэдэг байна. Яг тэн дээр хүрээд ир. Юу гинэ? Үгүй, чи 16-ын автобусны буудлаас наашаа яваач. Хөөе. За чи зүгээр байж. За энэ бол нөгөө RX 350-ын 3500 мотор байхгүй юу? Тэгээд энэ тагийг ингэ нээ штэ. Хөөе менежерээ. Манай зэрэг энэ газрыг олдоггүй. Би утсаар чи ярьж байгаад газ уулзчаа хүрээд ирээ за. Буцаж аваа явлаа. Хөөе. Хэсэг хугацааны дараа. Өө за ашгүй миний тоглоод дууссан уу? За одоо жиггээ ажилдаа оръё те. Тэгээ. Менежерийнхээ утсыг яасан вэ? Оо менежерээ нөгөө утсыг чинь нөгөө манай багийнхан ялагдчихсан. Тэгээ утсыг чинь чанасан шүү за. Тийм тэгээ менежерээ юу? Ажилдаа орно. Тэрнээс өмнө ганц цаг унтчих тийм үү? Сая хожигдсон жоохон ядраад байна уу? За тэгээ боллгүй яа юм бэ ми. Зү жинзэн юм чинь бас ядарч байгаа ядарч болохгүй шүү дээ те. Маа мэд юм шок. За Тэр арын өрөөнд ороод унтчих за. За баярлалаа менежерээ. Би яг ганц цаг унтнаа за. Бас унтчвал те ажлын бүтээмж сайжирна шүү дээ. Би ажлаа яралзуулна за. Баярлалаа менежерээ тааштай. Номер 1. За тий. Өө мэдөө сайхан амарсан уу? За одоо яг жинхэнээсээ ажилдаа орно үстэй. Сайхан ч гэжтэй жоохон ядруухан л амарлаа та. Юу менежер нэг ярих юм байна. За. Энэ ер нь миний цалин малин юу болж байгаа юм бол энэ цалин малин хэзээ буух юм бол цалингаа л авахгүй ажиллаа. Болно шүү дээ мэдөө. Чи ч хэд хоног ажиллачлаа? Өнөөдөр л ирсэн л дээ. Өнөөдөр ирсэн. Тэ. За бас яг уу болно те. Тийм дансаар шилжүүлчихье за юу. Тийм үү. За юу менежерээ тэгээд бас нэг гуйлт байна. За. 2 сараар нь цалингаа урьдчилаад авч идэх үү? Надад харин жоохон мөнгөний хэрэг гараад. Аа? Тийм 2 сар. Мөнгөний хэрэг гарсан. Тас дургүй юм. Дуртай бололгүй байд юм бэ мэдүү. Гэхдээ эхлээд сайхан ажиллаа идэх үү. За нэш гараа. За тий да. За хоёул бол энэ моторынхоо тосмаслыг сайхан тоолноо. Тоомоо юу болж юм? Эндээс эхлээд тоолно шүү зөө одоо. Юу менежерээ? Аа. Энэ хар даа энэ цаг нэлээ орой болчихсон юм шиг байна. Би ер нь тарч тийм үү? Аа? Тэ? Юу энэ тарахад нэг цаг дутуу чи юу яриад? Юу би танд өглөө уг нь хэлсэн шүү дээ. Өнөөдөр чухал ажилтай эрт тарнаа гэд та яасан бас мартцсан юм уу? Яа уучлаарай менежер мартцсан юм шиг байна. Та уучлаарай. Одоо тэгээд чухал ажилтай юм бол одоо миний дүү явуулгүй яах вэ тий? Маргааш яг цагтаа ирнэ шүү дээ. Оо би маргааш амжихгүй. Би маргааш бүр чухал ажилтай байхгүй юу? Би маргааш чөлөө авчий за. Би нөгөөдөр хүрээд ирье. За чухал ажилтай юм бол чөлөө авалгүй яах вэ? За би явлаа. Оо хамгийн гол юм мартцсан биш үү? Юу? Нөгөө нэг оройтохоор унааны мөнгө өгдөг гэсэн тэрийг авчи. Унааны мөнгө өгдөг гэсэн шүү дээ. За бас тийм шүү дээ. Өгдөг шүү дээ. Жинзийн хүүхэд чи одоо ингээд унааны мөнгө нь өгөхгүй бол болохгүй шүү дээ тий. За маа мэд энэ 20 баг хүрнэ дээ. Болно. За за болгоно. За. За би маргааш чөлөө авсан шүү дээ. За би явлаа шүү. За. Оо менежерээ энэ HKS-ийн масло чи хамгийн сайн чанарх тий? Биш тиймээс хамгийн сайн шүү дээ. Аа за. Аа эндээс нэг аваад гэд Чи яах ч байна тэр? Оо менежерээ манай нөгөө нэг аав ах хоёр хоёулаа машинтай байхгүй юу? Тэгээд энэ нөгөө сайн чанарын HKS масло гэсэн тий? Энэ харин шинэ юмар аав ах хоёроо дайлч тийм үү бас нэг ажилд орсон хүн байна да. Тэхүү. Юу та нөгөө төлбөрийг төлчөөрэй за би цалин дээрээс өгчнө. За бай. Хөө мэдөө. Сэрээрээ. Ажлын цаг аа? Уучлаарай. Ажлын цагаар ажиллаа хийх ёстой шүү дээ. Унтаж болохгүй ойлгосноо? Ойлголоо. Хүн орж ирж байна. Сайхан юмаа тайлбарлая шүү зэ. За. Амортизатор энэ тэрийг сайн цээжсэн мэт тэн брендийн юу. За. Йоо ямар гоё цэвэртэлж. Сайн байна уу? Star Center тавтай морил.